Яс юу болсон? Бам бам дуудах. Манчаар л жад краш харал. Аль харал та? Үгүй наа ч байхгүй. Хана. Тэр ардаа. Хүрх охин байж тээ. Ман дугаар наадах хүн. Дугаар наадах. Ман дэстэр наадах шүү. Наа ч асуудал өгч тээ. Окей. Юм цагаалх. Яа. Тэ очихгүй. Одоо таалуу. Ямар удаа ирд юм чи? Яс юу басна? Хараанд нөгөө охин чи юм өгөх гээд халуун байгаа. Хүй тийм уумаар авах гэж та. Чи нэг авчид өчтдөг үү? Хүй тийм уумаар авах. Хараа, наа чи өөрөө авчих ус бүр үнхээр хичээд болтдог. За яг чамаа бодлоо үгүй зөө. За баярлаа. Я мой ой, yeah.